Харт тамхи тэр дундаа кокаины ертөнцийн талаар ярьж байгаа болоо Грисельда Бланкогийн талаар ярихгүй байж хэрхэвч болохгүй. Тэрээр бид бүхний сайн мэдэх домогт харт тамхины намайчин Пабло Эскоборын удирдах байсан Медевени картефиг үүсгэн байгуулагч ба Колумбас Америкийн нэгдсэн улсын Флорида муж руу харт тамхи зөвөрлөх анхны сувгийг байгуулж байсан эмэгтэй юм. Домогт Пабло Эскобор нэг ёсондоо сурахгүй хинч биш байх үед Америк ТВ-ийн харт тамхины намайг Грисельда бүхэлдэн шаху атгаж байсан гэхэд буруудахгүй. Үүгээр үл барам тэрээр туйлын хэрцгийн нэгэн байсан ба нийт 250 гаруй хүний амийг хөнөөж Майамигийн эргийг нэгэн үе гангструудын дайны талбар болхон ховргож байсан нэгэн. Иймээс өнөөдрийн дугаараар бүх цаг үеийн кокаины хамгийн нөлөө бүхий эмэгтэй болсон кокаины загалмайлсан эцэг хэмээн авторшсан Грисельда Бланкогийн талаар хүргэх болно. Бүх зүйл ихэдсэн нь. Түүний эдэр залуу насных нь бүхий л амьдрал хүн бүхний нүдний өмнө ил өрнсөн гэхэд буруудахгүй. Өдөр тутмын сонин хэвлэл, цагдаагийн газрын мэдээ, нүдэн гэрчүүд гээд үйл хөдлөл намтар болхон нь тун тодорхой бичигдсэн байдаг боловч түүний бага насны талаарх мэдээлэл тун хомс байдаг. Грисельдаг 1943 оны 2-р сарын 15-ны өдөр Колумбийн хойд эрэг дагуур ших Санта Марта хавцаа төрсөн гэж үздэг. Харин түүнийг дөнгөж 3 настай байхад гэр бүлийнхэн нь Колумбийн Медевен химэх газар руу нүүсэн байна. Түүнийг Медевенд очисны дараахан буюу 1948 онд тус улсын либералчуудын тэргүүн бусдад алагдсанаар Колумб улс улс төрийн зөрчилдөөн давтаж, либералууд болон сөрөг хүчний хооронд иргэний дайн дэгдэж, хүмүүс нэг нэгнийхээ хөлийг хутхаар огтлож, жижиг тосход ямар ч хамгаалалтгүй болж бүхэлдээ үнс нурм бодж байсан цаг. Тухайн цаг үед бага насны хүүхдүүд олон тоогоороо өнчирч, эсвэл гэр бүлээсээ орхигдож байсан ба, тэдгээр хүүхдүүдийн ихэнх нь хожим өсөж том болоод картелүүдийн босс, эсвэл ядчил ирээдүйн картелийн армийн цэргүүдийг бүрдүүлэхэд тусалцсан байдаг. Грисельдагийн гэр бүлийнхний Медевенд амьдарч байсан гудамж нь бүс нутгийн хамгийн хүнд хорооллуудын нэг байсан ба, гэмт хэргийн дэгдэлт хит өндөр тул шөнийн цагаар хатуухд хорой тогтоодог газар байв. Учир нь хар тамхины наймаачд, галуурчд, биеийн үнэлэгчд, дээрэмчд гээд бүхий л хуйлбас үйлдэлүүд дүүргийг бүхэлд нь эзэлсэн ба, хүний амь хөнөөхийг юмн чинээ үзгээ бодсон газар байв. Бүр Грисельда бага байхдаа нэгэн удаа бэлгийн хүчирхийлэлт өртөж байсан гэх баттай бус мэдээлэл хүртэл байдаг. Орчин тойрон нийгмийн Грисельдагийн хүмүүжилт тун хүчтэйгээр нөлөөлсөн ба тэрээр анхны хүн амьны хэрэг 11 настайдан үлдсэн байна. Бүр тодруулбал тэрээр Медевени нэгэн хөрөнгө чинээтэй айлын бага насны эрэгтэй хүүхдийг барьцаадж гэр бүлээс нь ихээхэн хэмжээний мөнгө нэгсэн байдаг. Ийм бага насны хүүхэд ийм хэрэг хийсэнд гайхаж хоцорсон хүүгийн гэр бүлийнхэн түүнийг арайч жоохон хүүхэд хөнөөхгүй байх гэж бодон мөнгө өгөхөөс татгалзах үед барьцаанд авсан бяцхан хүүг Грисельда газар дээр нь буудан хороосноор анхны хүн амьны хэрэгээ хийсэн түүхтэй. Хар тамхи гэмт хэрэгээр дүүрэн харгас гэрцгийн ертөнцид хүний дайтай амьдрахын тулд Грисельда тухайн үеийн хамгийн хүчрхэг эрэгтэй хүүхдээс дор хаяж 2 дахин илүү хүчрхэг байх ёстой гэх зарчмыг баримтлагдав байж. 1950 оноос эхлэн Грисельдагийн түүх илүү тодорхой болж эхэлдэг. Охин 13 настайдаа Карлос Трухилогийн хүнтэй танилцсан юм. Түүний танилцсан хүн нь хууль бус Колумб иргэдэд зориулсан гурамч бичиг баримт бүрдүүлэн өгч Америк нэгдсэн улс руу гаргадаг ажил хийдэг нэгэн байв. Улмаар Грисельда өнөх хүнтэйгээ үерхэн найз охин болж, харин тэр далимаараа хэрхэн хуурамч бичиг баримт хийх талаар суралцсан байна. 1962 он гэхэд тэд 3 хүүхэдтэй ботсон ба Америк нэгдсэн улсын Нью-Йорк хотод өөрсдийн гэмт хэргийн бүлэглэлийн салбарыг амжилттай нээсэн байдаг. Тухайн үед Грисельда 19 нас хүрсэн ба нас бид хүрсэн сэтгэл татам бүсгүй хүн болон хувирсан боловч энэ хүний дотор тийм аимшигтай аратан оршин байгаа гэдэгт хинч хараад итгэхээргүй байв. Гэтэл яг 5 баримт байдаггүй боловч 1965-69 оны хооронд Грисельдагийн нөхөр Карлос Трухило илэгний өвчний улмаас гэнэт таалалт өгсөв. Ингээд бүх зүйл өөрчлөгдөхөн тэр. Хатдын хатан. Залуухан Грисельда нөхрөө нас барсны дараагаар Альберто Браво хэмээх залуутай танилцжээ. Альбертогийн хувьд өмнөх нөхөр Карлос Трухилогийн нэгэн адил гангстер нэгэн байсан боловч тэрээр Карлосоос илүү өргөн сүлжээтэй мөн Америк нэгдсэн улсынх Медевени картелийнхэнтэй холбоотой нэгэн байв. Түүний сонирхлыг цор ганц кокаин хэв давуулах ажил ихээр татдаг байж. 1970 оны үед кокаин олох нь Америк нэгдсэн улсын иргэдийн хувьд өнөөгийнхөөс хамаагүй хүндрэлтэй ажил байж, гэвч хэрэгцээ шаардлага байсаар байлаа. Ингээд хосууд Грисельдагийн өмнөх нөхөр Карлосын Нью-Йорк хотод байсан түншүүдтэй холбоогоо сэргээж, Нью-Йорк руу кокаин гаргаж эхэлсэн байна.
Грисельда тухайн үед Америкийн нэгдсэн улс руу кокаин гаргах хэд хэдэн арга сэтсэн ба тэдгээрээс хамгийн амжилттай нь хөхний даруулгандаа нуун гаргах явдал байлаа. Хөхний даруулгын нэг тавд нь 500 грамм кокаин. Нийтэд нэг бүтэн хөхний даруулхаар 1 кг кокаиныг юуч болоогүй мэт хэв галиар нэвтрүүлж гисв. Иймхүү Колумбос сар бүр олон зуун бүсгүйчүүд хөхний даруулхандаа кокаин нуун Америкийн нэгдсэн улсыг зорих ботсон ба нэлээд хэдэн жилийн дараа Нью-Йорк хотын цагдаагийнхан Грисельда болон түүний нөхрийн хийж буй уг үйлдэлийг олж илрүүлсэн байдаг. Тухайн цаг үед Грисельда анхныхан 100 сая долларыг хөнгөн олоод байсан болоо ирээдүйн домогт хар тамхины наймчин Пабло Эскобар эрдөөс нэг жижиг гарын машины хулгайч нэгэн байв. Тэрээр 7 хоногт 10 сая доллартай тэнцэх кокаиныг Америкийн нэгдсэн улс руу нэвтрүүлдэг сүлжээг цогцлон бүтээжээ. Энэ үеэр нь Нью-Йорктойх хар тамхитай тэмцэх газрынхаа энэ бүх кокаины ард чухам хэн байгаа? Хэн Америкийн нэгдсэн улсын хамгийн том хотуудын нэгийг бүхэлд нь кокаинд живүүлээд байгааг тогтоохоор шаргуу ажиллаж эхлэв. Ингээд 1970 оны дунд үед баарнд кокаин зардаг хоёр дилер цагдаагийнханд баригдаж, эцэстэнтэд Грисельдагийн эсрэг мэдүүлэг өгөхийг зөвшөөрсөн байдаг. Иймхүү тэдний өгсөн мэдүүлэг дээр үндэслэн Грисельдаг нийт 37 төрлийн гэмт хэрэгт буруутхан яллах дүгнэлт үүсдэд байсан боловч Грисельда гинтгэн агаарт дуссан мэт замхран алга боджээ. Тэрээр нөхрийнхөө хамтаар хурамч паспорт ашиглан хэдийнэ Колумбус руу нисэн одсон байв. Ингээд эргээд их нутагтаа нэртэл 1975 оны үеийн мэдээлэн түүнийг анх тэндээс явах үеийнхээс эрс өөр болоод байв. Мэдээлэн нутагт цоо шин хүчрэх гангстер гарч ирэн орон нутгаа бүхэлд нь базж эхэлсэн ба тэр хүн нь мэдээч Пабло Эскобар байлаа. Тэрээр Грисельдагийн амьдралыг амьдын там болгохоор шийдсэн байна. Бэлэвсэн эмэгтэй Грисельда магадгүй их нутагтаа эргэн очисноор түүний амьдрал нөхцөл байдал илүү аюулгүй найдвартай болно хэмээн бодсон байж болох. Гэвч энэ нь үнэндээ том алдаа байв. 1975 он бол түүний хувьд хамгийн тааламжгүй жил болон хувирсан юм. Тэрээр өөрийн эзгүй байх үед Паблод алдсан байр сууриа эргүүлэн авах гэж хичээснээс энэ бүхэн эхэлсэн байна. Ингээд тэрээр Сикарио буюу мотоциклтай хөлсний алуурчид гэх нэр томьёог анхлан гаргажээ. Сикарио гэдэг нь автомат буу болон мотоциклтай алуурчид гинт гарч ирэн, хохирогч этгээдийн машиныг шүүрэн шанах болтсон шуршиж дуусаад орсоргүй ялах болох ёстой алуурчдыг хэлнэ. Гэвч Пабло хүн хүчээр хамаагүй илүү байсан тул Грисельдагийн хүмүүсийг тэрээр өрсөж устган мэдээлэн хотыг бүхэлд нь картелуудын дайны талбар болхон хувиргажээ. Харин Грисельдагийн нөхөр Альберто эхнэрийн хамтар мэдээлэнд дайн хийхээс илүүтэйгээр ихэнх цагаа Боготод амар тайван өнгөрүүлэхийг илүүд үзэх болов. Энэ ч утгаараа Альбертог эхнэрээсээ тусдаа бие даасан хар тамхины сувгийг шууд Боготагаас нээх гэж байгаа талаар сурхал дэгдэж эхлэв. Улмаар Грисельда нөхөртэйгэн хамт босгосон дундын эрдэнсийн сангаа шалгаж үзтэл тэндээс олон сая доллар орсоргүй ялах болсон байгааг одж мэджээ. Грисельда энэ бүхэнд тайлбар авахар Боготаг зорж, тэнд нэгэн шөнийн клубын гадна нөхөртэйгэн уулзсан юу болоод байгаа талаар асуутал нөхөр нь бие хамгаалагчдынхан хамтаар буу гаргаж ирэн Грисельда болон түүний хүмүүсийг буудаж эхэлсэн байна. Буудалсан дуусах үед Грисельда гидсэндээ шаргатсан боловч амьд үлдэж чаджээ. Харин түүний нөхөр амин газраан оногдсон амиа алдсан байв. Ингээд тэрээр нөхрөө өөрийн гараар хөнөөснийхэн дараа хүмүүс түүнийг Black Widow хэмээн дуудах бодож нэр хүнд нь өсөж эхлэв. Буудалцсан болсон тэр шөндөн Грисельда эмлэг явахын оронд шууд мэдлэнийг зорин ирсэн ба энүүгээрээ өөрийн тесвэр хатуужилттай хүчрхэг нэгэн гэдгийг харуулахыг зорьсон байдаг. Дараа нь тэрээр дахин гэрэлсэн юм. Энэ удаа тэрээр Колумб даяар алдартай хар тамхины картелийн ахан дүүсийн нэг болох Дарио Сеполвидогийн хүнтэй суусан байна. 1978 онд тэд хүүтэй болсон ба хүүгээ тэд Майкл Корлеон Бланко буюу загалмайлсан эцэг киноны гол дүрийн нэрээр нэрлэлсэн байдаг. Улмаар 1979 он гэхэд Грисельда их нутагтан байх аргагүй бодж эхэлсэн тул аргагүй эрхэнд Америкийн нэгдсэн улсыг зорьсон байна. Түүнийг явсны дараагаар Пабло Эскобар Грисельдагийн 3 дахь нөхөр болон түүний ах дүүс хүртэл Паблогийн мэдэлд орцгоолсон юм. Грисельдагийн хувьд тэрээр мэдээлэнд үлдээд Паблогийн эсрэг тулалдаж болох байсан ч энэ удаа ухаалаг шийдвэр гаргаж цухтахыг сонгосон байна. Гэхдээ энэ удаа тэрээр урдын адил Нью-Йоркийг зориогүй ба мөнхийн нарлаг дулаан цаг агаартай Майами хотыг зоржээ. Гэвч тэнд өөрт нь юу тохиолдож болох талаар ямар ч төсөөлөл тухайн үед байсангүй. Кокаины нийслэл Грисельдага Флоридагийн өмнөд хэсэгт очих үеэр тус мужид хар тамхины шин давлгаан хүчээ авч байлаа. 1980 он гэхэд Колумбус нь дэлхийн нийт кокаины 3-ийн 1-ийг ганцаараа бүрдүүлдэг болоод байв.
Харин Колумбийн кокаины бараг 70% нь Флорида мужаар дамжин Америкийн нэгдсэн улс руу нэвтэрч байсан ба жил бүр 20 тэрбум доллараар үнэлэгдэх кокаин Флорида мужаар дамжин гардаг байж. Энэ ч удахаараа Грисельда митийн хүмүүс Америкийн нэгдсэн улсын үзэсгэлэнтэй хотын дүр зургийг бүгдд нь өөрчилсөн юм. Тэрээр Флоридад очисон даруйда Купчуудын захиргаанд байсан хотын зарим дүүргүүдэд хавтлаг үүдэж, харт тамхины томоохон сүдчийг байгуулахаар бүхэл хүчээр дайчилж эхлэв. 1980-81 оны хооронд Грисельдагийн үүд гайгаар Майами хот нь Америкийн нэгдсэн улсын хамгийн их хүн амьны хэрэг гарсан хотоор шалгарсан удаатай. Мөн түүний 3 хүү ихтэй туслан Флорида мужийн бусад хотуудад өөрсдийн совгийг байгуулснаар Грисельда загалмайлсан их болон хувирч сар бүр 1.5 тонн кокаин борлуулдаг болов. Улмаар тэрээр өөрийн бохир аргаар олсон мөнгөө үл хөдлөхийн салбарт хууль бус бизнесүүдээр эргэлдүүлэн угааж эхлэв. Нэгэлт мэдхэд тэрээр Флорида мужийн хамгийн аюултай хүн болон хувирсан юм. Гэтэл 1983 онд түүний нөхөр Дарио өөрсдийн дундаас төрсөн баг хүү Майкл Кардионыг аван Медлен рүү буцав. Тэрээр Медлений гудамжинд хүүгээ дагуулан машинтай явж байтал гинтхэн цагдаагийн машин гарч ирэн тэднийг зогсохыг шаарджээ. Дарио ч цагдаагийн шаардлагыг биелүүлэн зогсдол цагдаа нар гинтхэн гад нээж Дарио газар дээрэн өгч харин баг хүү Майкл Кардионыг Майами руу буцаалсан байна. Уг хатлахыг мэдээч Грисельда зохион байгуулсан тодорхой байсан юм. Үгээр барахгүй Грисельда хүнсний дэлгүүрт зэвсэгт хавтлах хийх Флорида дахь өөр нэгэн хар тамхины гэр бүлийнхнийг хүүхдүүдийнх нь өмнө тамсан хөнөөх зэрэг янз бүрийн бусрамг алдахуудыг тун ирчтэйгээр зохион байгуулсан байдаг. Флорида дахь өөрийн бүх дайснуудыг устгасны дараагаар бүхий л сүдчээг хүүхдүүдийнх нь хамтар хянах болж анхны тэрбум долларон олсон байна. Мэдээж тэрээр хар тамхины ертөнциос төрөн гарсан анхны эмэгтэй тэрбумтон болж бүртгэгдсэн юм. Алдсны тор. Хар тамхины сүдчээний олон зуун гишүүдийг хөнөөсөн явдсан Грисельдаг нэг л мэдхэд тооч барамгүй олон дайсантай болгосон байв. Колумбчуудын хар тамхины сүдчээ нэхвчлэн гэр бүлийн системдэр тулгуурладаг бизнес байсан тул амиа алдсан хүмүүсийн гэр бүлийн гишүүд болон найз нөхдөн Грисельдагаас хариугаан авахар эрчимтэй хөдөлж эхлэв. Алхам тутамд нь өөрийг нь хөнөөх гэсэн оролдлого тасархан болсон тул тэрээр 1984 онд аргагүй эрхэнд хэсэг хугацаагаар Калифорни муж руу явахаас өөр сонголтгүй болжээ. Гэвч тухайн үед зөвхөн түүний дайснуудаас гадна Америк нэгдсэн улсын хар тамхитай тэмцэх газар Грисельдагийн араас идэвхтэй мөрдөн шатгах ажиллагаа хийж эхлэв. Бодит байдал дээр уг байгуулах нь түнд өс сансан гэр бүлүүдээс ч илүү аюул санахыг учруулж байлаа. Ингээд цагдаагийнхан олон жил судалж мөрдөсний эцэст түүнийг Калифорнид байхад Грисельдатай ойртох боломжтой өөрсдийн хүнийг олж чадсан байна. Тэр хүн нь Медлэнд байхдаа Грисельдагийн 3 том хүүгийн моциклийг засдаг байж байгаад хожим Америк нэгдсэн улсад очоод хар тамхины хэрэгээр шоронд орсон Гэри Гомез гэх нэгэн байв. 1984 онд Гомез Грисельдатай Лос Анжелесийн нэгэн зочид буудалд түүний мөнгийг хэрхэн угаах талаар зөвлөгөө өгөх зорилготойгоор нууц уулзалт хийв. Тэр буудалд Грисельда цагдаа нарын илгээсэн хүнд өөрийн бүх үйл ажиллагаагаа нэг нэгэнгүй ярьж өгсөн байна. Улмаар 1985 оны 2-р сарын 17-ны өдөр Грисельдагийн бүх аз нь харьж, түүнийг гэртэ Библийг уншин хэвтэж байх зуур цагдаагийнхан гэрт нь нэвтрэн орж, Грисельдаг баривчлав. Тэрээр цагдаагийнхны эсрэг буудалцахын оронд нүдэндээ итгэж чадахгүй гайхширсан байдалтай зогссон гэдэг. Баривчлагын үеэр хар тамхитай тэмцэх тасгийн мөрдөгчд түүний өмнө алхаж ирээд Грисельдагийн хасар дээр нь үнсэнгээ чихэнд нь Грисельда чамтай уулзсандаа бид баяртай байна хэмээн хэлсэн гэдэг. Учир нь тэд түүнийг барихын тулд бүхэл бүтэн 10 жилиг зарцуулсан юм. Түүнийг баривчлсны дараагаар 3 хүн нуугдаж, улмаар тэдний гэр бүлийн байгуулсан кокаины сүдчээ бүхэлдээ нуран унахад хүрчээ. 1985 оны 7-р сарын 25-ны өдөр болсон шүүх хурлын үр дүнд түүнийг Америк нэгдсэн улс руу хууль бусаар ихээхэн хэмжээний хар тамхи оруулж ирсэн гэх шавтгаанаар шүүгч түүнд 15 жилийн хорих ял оноов. Тэрээр өөрийн эрх чөлөөний төлөө хууль ёсны арга замаар буюу хамгийн сайн өмгөөлөгчдийг хөлсөлтөнд тэмцсэн боловч ямар ч амжилт олж чадаагүй учраас эцэстээ 1988 онд өөрийн аргаар тоглож эхэлсэн байна. Грисельда тухайн онд өөрийн хүмүүсээрээ Америк нэгдсэн улсын 35 дахь ерөнхийлөгч Жон Кеннедигийн шууд угсааны хүн болох нэрт хуульч Жон Ф. Кеннеди Жр-ыг барьцаалуулж өөрийг нь суллахгүй бол түүнийг хөнөөн хэмээн Америк нэгдсэн улсын засгийн газарт шаардлага хүргүүлжээ. Гэвч улс төрчдийн гэр бүл рүү дайрлт хийсэн уг явдал нь түүнд эрх чөлөөг нь олгож чадаагүй юм. Төгсгөлийн хэсэг. Грисельдаг шоронд сууж байх зуур түүнийг үдсэн ядсан үдсэн ядалт зөвхөн Майами төдийгүй Колумби нутагт хүртэл хоримтлагдсан байсаар байлаа. Олон зуун хүн боломж гарвал түүнээс өшөөгөн авахар хүлээсээр байв.
1992 онд Грисельдагийн том хүү Освальдо Трило шоронгоос сулагдаж Медельинд босож ирснийхэн дараагаар гэртийн үдэшлэг зохиож байх үеэрээ буудуулж амиа алдав. Үүнийг мэдсэн Грисельда шоронгоосоо Медельин руу захиа илгээж, өөрийнх нь том хүүг алдсан хүмүүсийг гарч ирээд хүүс тэмтрэх болно хэмээн сануулга өгөв. Гэвч шүдгүй арслан нэгэнт хүчгүй болсон тул нэг их удалгүй түүний дараачийн хоёр хүү шоронгоос сулагдаж Медельинд ирснийхэн дараагаар тэд бүгд амиа алдцгаасан юм. Грисельдагийн сэтгэл санаа авах юмгүй болтлон унаж байтал түүний хийсэн гэмт хэргүүд нэмж илрэн ялыг нэмэгдүүлэхээр шүүх хурал зарлагдав. Уг шүүх хурлаар түүнд цаасан ял оноох байх гэж олон хүмүүс таамагтаж байсан ч тийм зүйл болсонгүй. Ингээд тэртээх 1985 онд баригдсан шоронд орсон Грисельда бүр хожим буюу 2004 онд шоронгоос сулрагджээ. 21-р зуун гараад 4 жил өнгөрсөн байв. Тэрээр хамгийн ихний нислэгээрийн Колумбийг зоржээ. Гэтэл Колумбд очсон Грисельдагийн хувьд түүний мэдих ертөнцийн бүхэлдээ өөрчлөгдсөн байв. Грисельдагийн хамгийн том дайсан Пабло Эскобар хэдийнээ алуулж, түүний эрен үед хүчрхэг байсан хүмүүс үхэх нь үхэж, үлдсэн хэсэг нь хэдийнээ шоронд орсон байна. Нэг ёсондоо түүний дайснуудын дийлэнх нь хэдийнээ алга болсон байв. Онгоцны буудал дээр хинч түүнийг буутаа хүлээж авсангүй, улс орон өөрчлөгдөж, Колумбус 20 жилийн дотор өрд хожид байгаагүйгээрээ аюулгүй тайван улс болон хувирчээ. Ингээд тэрээр Медельиний хамгийн үзэсгэлэнт байгальтай газарт байшин худалдан авч, үлдсэн амьдралаа анир чимээгүй нам гүмхэн өнгөрүүлэхээр шийджээ. Тэрээр өөрийн өмнөх бүх дурсамжийг чөлөөлж, загалмайлсан их биш, ердөө өөрийн аюулгүй тайван амьдрал санаа тавьсан хөгшин эмэгтэй болон хувирав. Гэтэл 2012 оны 9-р сарын 3-ны өдрийн даваа гарагт Медельиний махны дэлгүүрийн хаалгаар нэгэн залуу юуч болоогүй мэт алхаж ороод мах худалдан авч байсан Грисельдагийн толгойд тэр дор нь хоёр сум зов. Улмаар өнөөхөр төрөхөн шиг дэлгүүрээс гарч мотоциклон унан даваа гарагийн өглөөний замын хөдөлгөөнд уусан орсоргүй алга болжээ. Хэдий их цаг хугацаа өнгөрсөн боловч түүнийг октосоо мартахгүй үс санан амьдарч байсан дайсан байсаар байсан тодорхой болов. Энхүү Колумбийн хамгийн алдартай кокаины загалмайлсан их 2012 онд махны дэлгүүрт амиан алдав. Тэрээр картелийн босс болж чадсан манай гаригийн хамгийн анхны эмэгтэйгээс гадна хар тамхиар тэр бүмтэн болсон анхны эмэгтэй хүн байв. Гэвч тэрээр туулсан амьдралаасаа, сонгосон замналаасаа болоод ардаан түүхч үгүй, автар нэрч үгүй. Ердөө асар их хүний амь насыг хөнөөсөн гэмт хэрэгтэн гих хар данстайгаар түүхэнд үлдэж босорсон юм.